болгоо хүлээж байсан шувууд эрдгэрээ ирлээ хайр бицэн төгөөд ахяага дэлгэлээ хайр ганцхан чамайга би үгийлээ сэтгэлийг минь та хор болон араач амрах сэтгэлийг минь мораад омбадан омбач агсан сэтгэлийг минь та хор болон араач амрах сэтгэлийг минь мораад омбадан омбач бүгд хамтдаа дуулцгаая. Борооны ус хорон газрыг төвтөлөө хамгийн сэрэг эсэд морийн хөвөнд буудаа газар дэлхийг сэргээж ханган цэцгэс дэлгэрлээ ганцхан чиний үгийг ганцрах сэтгэл хүндөө сэтгэлийг минь та хор болон араач амрах сэтгэлийг мораад омбадан омбач агсан сэтгэлийг минь та хор болон араач амрах сэтгэлийг мораад I saw some
Энэ үчи мэндийг хүргэе эрхэм үзэгчдээ. Тэгэхээр Монголын үндэсний олон нийтийн телевизээс Студ 600-аас шууд нэвтрүүлж байна. Та бүхэн сая сонслоо. Он цагийг туулсан энэ сайхан танил аялал бол Монгол улсын гавьяач жүжигчин Сарантуягийн дуулж амьдруулсан Шүхэр бороо хэмээх дуунууд байлаа. Нэг зүйлийг онцолж хэлмээр байна. Яагад гэвэл энэ танхим цугласан энэ олон сайхан залуучууд дуучин Сарантуягийн маань Пен клубийнхан. Пен клубийн админууд маань сая яг энэ тайзан дээрээс мэргэжлийнхнаас дутхгүй сайхан аядуугаа өргөлөө. Тэгэхээр одоо нэвтрүүлгийн гол зочноо урьхыг хүсэж байна. Энэ бол Монголын үндэсний олон нийтийн телевизийн Студ 600-аас шууд нэвтрүүлж байгаа уулзах цаг нэвтрүүлэг юм аа. Нэвтрүүлгийн маань гол зочин Монгол улсын гавьяач жүжигчин бидний хайртай дуучин зүүнний манлай дуучин Батмунхийн Сарантуя. За. Сайн байна за. Тавтамаар л. За сайн байцгаана уу? Гайхалтай. За бид сюрприз бэлдэж чадав уу? Гайхалтай сюрприз байна. За намайг сюрпризээ эхнээс нь үзээгүй гэж харамсаад хэрэггүй байх гэж бодож байна. Яг гэвэл ер нь манай админууд нэг сюрприз барьж магадгүй гэж би бодож ирсэн. Тэнд дундаа манай дуучин Сарантуягийн фанууд гэсэн тэ админууд маань, пэйжийн админууд маань өөрсдөө маш сайн дуулдгийг би ер нь мэднэ л дээ. Universe Best Songs. За тэгэхээр Пенүүдээ бол маш сайн танин мэднэ гэж байна. Пен залуучууд маань ч гэсэн Сараагийнхаа тухай их олон зүйлийг мэднэ шүү дээ, тий. Сая орж ирэхэд энэ одоо 3 сайхан залуу өөрийн чинь дуулж байсан. Мэргэжлийн одоо сонсоход, дуучны хувьд сонсоход ямар байсан бэ? Ер нь бол амьд хөгжимтэй тоглоно гэдэг бол бас хэцүү том даваагийн нэг шүү дээ. Тийм учраас бас гайхалтай хөгжим гიშгэлөөсөө хөгжимчтэй баярлаа. Энэ дундаа манай Мөнгөн харантай амтлагийн даралт хөгжимчин Jazz Ариуна байгаа юм байна. Дуучин залуу дуучин филармоны дуучин оюун дарын ээжний байгаа юм шүү дээ, тий. За тэгээд үнэхээр гоё байна. Баярлаа. Баярлаа. Сараа маань одоо цагийн Монголын арт түмэнд үзэгч пенүүдтэй маш олон сюрпризүүдийг араас нь барьж байсан шүү дээ, тий. Өнөөдрийн хүртэл сайхан сюрпризүүд барьсаар байгаа. Тэгээд өнөөдрийн яг энэ үдэш энэ цаг мөчид энэ уулзах цэг нэвтрүүлэг дээр олон сайхан зочид өргөгдсөн байгаа. Өөрийн чинь пенүүдээс гадна бас дуучин сонсох дуртай хамтран дуулж байгаа олон сайхан хүмүүс өргөгдсөн байгаа. Тэгэхээр нэг эхний асуултаа тавьмаар байна л да. Саяын залуучууд тэр бороо гэдэг дууг дуулж байхад ягаад ч юм одоо дурлал бороо гэдэг дууны энэ борон дунд зогсож байгаа дурлсан сараа нүдэнд харагдаж байлаа. Яг энэ дууг дуулж байсан үеийнхээ тэр залуухан гэгэлгэн сараагаас ярилцлахаа эхлэх үү? Бидний сонсох дуртай хөгжмийн зохиолч Мөнхбатын зохиосон гайхалтай бороо гэдэг дуу миний уран бүтээллийг 92 оноос эхлээд чимжиглсэн. Тэгээд энэ гайхалтай дууг би дуулснаар бол бас үзэгч түмэнд их танил болсон. Энэ клипийн анх On and Off Production-ын анх хийж одоо хүүхдийн паркт стадионы хажууд байдаг нэг юм саралчин төмрийн ард би нэг дуулдаг нэг клип байдаг шүү дээ. Тэгээд манай одоо Жижи Өжи гэдэг залуу скейтер тоглож байгаа тийм ер нь их тийм сонирхолтой болж гисэн. Скейтер тоглодог залуучууд ховор байсан. Тэр бол ер нь манай Аркта байрны хажуугийн орцны хүүхдүүд байсан. Тэгээд тэд нар дараа нь том болцоод одоо том залуучууд болчиход Сараагч та мэдтгүүл багт гэхдээ бид нар таны бороо дууны клипэн дээр одоо ингээ скейтер болгож ирсэн хүүхдүүд чинь бид нар байгаа шүү дээ гэж ярьж ирсэн. Тэгээд би бол их баяртай байдаг. Тэгээд мэдээч хэрэг дөнгөж сая одоо 600-ийн студ наашаа ирж явах хугацаанд одоо Улаанбаатар хот маань маш их тийм их хэмжээний шорон шуурга нөргөлсөн байлээ. Тэг би бодчихсон за шорон шуурганы дараа бороо орчилтаараа. Борооны дараа нар мандчилтаараа солонго татчилтаараа. Тэгэхээр энэ бороо гэдэг дууны дараа сараа засалт одоо залуучуудын дунд мод болсон шүү дээ, тий. Өсний засалт та бүхэн санаж байгаа. Тэгэхээр одоо ягаад ч юм үзэгч, сонсогч, уншигчд маань ингээд уран бүтээлч хүний дуулж байгаа дууг
одоо тухайн хүний хувийн амьдралтай их холбож ойлгодог шүү дээ. Өөрийн чинь хувьд яг энэ дурлсан үедээ дуулсан дуу, эсвэл хайрлсан үедээ дуулсан дуу, эсвэл хагцал үтсэн үедээ дуулсан дуу гэж амьдралын ч үйл явдлуудтай огтолцчихсэн үед байгаа юм. Ингээд нэгэн тийм халуун ам бүлэрээ үнэнч пенитент цугларсан байгаа болохоор одоо юм амьд сайхан ярих байх гэж бодож байна л да. Юуны өмнө би бас дотны найз Эмүүжинтайгаа өнөөдөр энэ нэвтрүүлэгт ингээд шууд эх орныхоо 408 зохистоор ярилцж байгаадаа туйл их баяртай байна. Тэгээд би Эмүүжингийнхаа шүлгүүдийг уншдаг л та. Тэгээд энэ дундаа бас яруу найрагчийн шүлгийг уншаад хүн бол өөрийнх нь амьдрал тохиолдсон ч юм уу ямарваа нэгэн нарийн ширэг хэмэг мэдрэхэд их амархан байдаг. Дуучин хүн гэдэг бол маш залтай. Одоо хувирах өөрчлөгдөх одоо юу увдстай. Тэгээд энэ утгаараа би бол ерөн болж игэл тоглолтондоо дуундаа бол яг хувийн юм оруулъя гэж их боддоггүй. Гэхдээ мэдээч хэрэг амьдрал тохиолдсон үйл явдалтай давхцах ч юм уу санагдуулах ч юм уу зүүн совингоор нэг ийм юм зориулаад ингээд бичигдсэн дууны шүлэг байна уу гэж бодсон тал байдаг л та. Энэ дундаа миний найзын сэтгэл буруугүй гэдэг дууны үгийг шүлгийг бол манай найз бол надад л яг зориулаад бичсэн байдаг л та. Өөрөө бол тэгэхээр тэр бол бас яг хувийн юм оруулна гэхэлэр надад бас жоохон этикгүй санагддаг юм л та. Одоо сонсогчд пенүттэй нь яхаар одоо уран бүтээлчийн хувийн амьдралтай холбож ойлгоод байдаг шүү дээ. Тэр чинь бол дуугаа их сайн амьдруулснаа хэрэглэх гэж би бодоод байна шүү дээ. Дотортой дуул гэдэг шүү дээ. Тэгэл анх нөгөө зүүдний гол дуу сайн хариулт байлаа. Үнэхээр одоо дуугаа сайн амьдруулсан учраас одоо уран бүтээлчийн хувийн амьдралтай холбож ойлгох нь их байдаг шүү дээ, тий. Тэгэхээр тун утахгүй дуучин Сарантьягийн маань төрсөн өдөр болно. Пенүүд нь хон жилтэй гэдгээс нохой жилтэй гэдгээс өөр одоо мэдэхгүй байгаа. Тэгэхээр яг тэр энэ төрсөн өдрөөрөө хинд хамгийн түрүүлж ямар үгийг хэлхийг хүсдэг вэ? Мэдээч хэрэг ээжтэй. Ерөн хүмүүс их муухай гэм англи ээж аавын дундаас төрчгöd төрүүлэл ээжтэй л гэдэг. Би одоо бол ингээд өнөөдөр ингээд удахгүй хэд хоногийн дараа 45 нас хүрэхдээ хэрвээ аав минь амьд байсан бол амьд сэрэн байсан бол би бас аавдаа бас төрүүлж хэлэх байсан баха. Одоо баярлаа гэд те. Миний хорвоо ертөнцид миний аав ээж болж хүрлцэн ирж намайг хорвоо ертөнцид төрөхөд мэндэлэхэд одоо тий маш их сэтгэл зүтгэл гаргасан та хоёртай бол одоо талархаж хандахгүй нэ л гэж би хэлмээр байна. Тэгэхээр яг энэ хариултыг залгуулаад асуумаар санагдаж байна л да. Одоо хамгийн сүүлд аавтайгаа хэдэн насныхаа төрсөн өдрийг тэмдэглэвэ? Тэр үеийн одоо сэтгэлийн юм нандин дурсамжаас бидэнтэй хаалцаач. Хамгийн сүүлд 2004 оны төрсөн өдөр юм байна. Тэгээ манай Монгол бүхий өргөнд болж ирсэн бас. Тэгээд манай аав ээж хоёр Сардана гэдэг Якут тийм монгол хэл дээр зохиогдсон Якутад амьдардаг монгол хүний зохиосон орчуулсан нэгэн дууг хамтарч дуулсан. Тэгээд тэр төрсөн өдрийн төрсөн өдрийн бэлэг байсан. Тэгээд манай Дашкагийн студид тэр хоёр хөгжим өдрөө бичүүлээ. Тэгэл гоё гарч ирсэн тайзан дээр. Тэгээд би тэгээ төгсгөлд нь гарч ирсэн л доо тэр хоёроо дэмжиж. Тэгээд үнэхээр тэр бол гоё том бэлэг байсан. Тэгээ аавтайгаа хамгийн сүүлд 2004 оны төрсөн өдөр бол хамгийн аз жаргалтай байсан шүү. Тэгэхээр одоо олон эмэгтэйчүүд насаа нуудаг шүү дээ. Харин сараа маань амьдралаа, хайраа, уналтаа, босолтоо тий их олон юм насаач хүртэл нуулгүйгээр ингэж зарлаж чаддаг. Энэ өөрийн чинь хувь хүний чанар уу? Эсвэл уран бүтээлч хүний хувьд одоо ард түмнийхээ өмнө хүлээсэн үүрэг гэж боддгоо? Уу ер нь эртгэн зарлцсан дээр биш үү? Одоо тэгэл нэг 35 та ч юм уу 37 та би 41-тэй гээл гэжснээс ер нь тэгээ бас бодоод байхад насыг эртгэн ингээд мэдж яхад бол ер нь харин наснасаа залуу харагдаж байгаа ч юм уу те бас ингээд цоглог биш үү гээл бас юм комплимент хэлээд гоё юм шүү. Хариултаа та. Тэгэхээр энэ үед шууд одоо уулзах цэг нэвтрүүлэг сюрпризүүдээр дөрөн байгаа гэж түрүүн хэлсэн. Одоо та бүхний өмнө 10-т хамтлагийн хамт дуучин оюун дарыг урьж байна. Оюун дар маань Universe Song-ын одоо шилдэг дуучнаар шалгарсан. За бүгдээрээ урья дуучнаадуудыг. Сэрэгчийн анхтай догдуулах чадсан маш их баяртай байна. Сэрэгчтэй баярын мэнд хүргэе. Баярлалаа.
Намрын авчис сэтгэл хийснэ тэргэнсаа хөвөн надаа намайг чамайг гүйгүүд мэдээ сэтгэл хатуу ирчи хатана дорсхад мэ намри бараа сэтгэл чагна тэр дэгээс үр хаяараа намайг чамайг гүйгүүд сэтгэл хатуу ирчи хамаалтан жаргахтаа хатандра юрор бигэ харахой удаа мэдсэн. All right, great. Тэр өдрийн дорсад мэ чиний зараа сэтгэл дурана түдэглээ гадуутаа намайг чамайг гэргүүнэ оо сэтгэл хатуу ирчи хамаалтан жаргахтаа хатандра юрлотигэ харахой удаа мэдсэн сэтгэл хатуу ирчи хамаалтан жаргахтаа хатандра юрлотигэ харахой удаа мэдсэн. Дуучин Оюндар энэ бол тэр өдөр гэдэг дуу байлаа. Тэгэхээр дахиад Сараагаас асууя. Өөрийн чинь дуулж амьдруулсан энэ дууг энэ олон жилийн дараа энэ залуухан дуучин дуулаад зогсож байгааг сонсох ямар байна вэ? Ямар сэтгэл төрж байна? Гоё байна. Маш сайхан байна. Дээрэс нь бол миний дуу манай хүчмэн зохиолчийн хоёр яруу найрагч Мегмар Сүрэн нарын зохиосон тэр өдөр гэдэг гайхалтай дуу бол мартагдаагүй. Тэгээд бас шинэлэг хിവэрэ байна. Одоо үлэг домог болцсон ч юм уу одоо авдранаасаа нэг эртний дуу гарч ирж байгаа юм шиг санагдахгүй байна. Эн чинь ерөөсөө бас ердөөч ялгаа яг сараа дуулаад байгаа юм шиг л шүү дээ. Манай Оюндар чи их тийм гоё юм тийм гоё өргөн хоолойтой. Ээж нэм сайн төгөлдөр хуурч чимчээ мэдээж хэрэг охиноо их сайн дасгалж uuсан байж таараа тийм үү? Энэ бол хамгийн сайхан магтаал байлаа. Он цагийг туулж чадсан тэр дууг он цагийг туулж чадсан дуучны дууснаар Оюндар маань дууллаа шүү дээ. За, залуучуудаа нэг сайхан хаалгыг гадаад дуучинд аваад хүргэе. Яг энэ дууг дуулж явах үед одоо бичүүлж явах үед тухайн үед ингээ студид ч юм уу эсвэл клипний зураг авалтанд олон хөвгтэй явдлууд тохиолддог шүү дээ тий. Тэгэхээр энэ олон он жилийн дараа эргээд бодоход одоо тийм сэтгэл хөдлсөн ямар дурсамж байна? Төрсөн өдрийн тоглолтын эргэн тойронд л тийм баянгуудыг ярих гэж бодож байна л да. Тэгээд 2006 онд би төрсөн өдрийн тоглолтоо их хөл хүндтэй одоо миний бяцхан хулан гэсэн юм байсан. Тэгээд соёлын төвөргөнд прогон хийжсэн чинь яагаад ч юм нэг тийм кабель мабелс болвол манай хөгжимч тоорондоо маргалдаад зарим нь уурлаад бүр тоглохоо болоод болчиход гараа явчихгүй юу. Орой 7 цагт концерт эхлэх гэж байгаа шүү дээ. Тэг гоё хөгжилтэй юм болж байгаа. Тэгсэн чинь би ингээл
нэгдүгээрт нь чинь жирэмсэн ч бас ингээд хамаагүй уралж мууралж болохгүй тоглолтын өмнө бас санаа зовоод тэгсэн чи хайдуугаа юу ч мэдэхгүй манай хайдуу багш манай ардын жүжигч хайдуу багш нь орж ирсэн. За миний охин дасгалаа унших гээл тэгхгүйс би бүр нэг сонирн болцсон чинь за яаж хэлэхгүй шүү дээ багштай ямар тэр проблемыг ярьж болохгүй. Тэгэл нөө ми яма гэл тэгвэл тэр өөрөө хажууд цажууд зогссон. Тэр бол надад айгүй маш хөвгөлтэй санагддаг. Эргүүлээд бодоход Одоо Бяцхан охин хулан маань 7 дугаар сард төрснийг би тод санаж байна л да. Тэгэхээр 4 сарын 20-ны тоглолт гэхээр төрөхөд тун ойртсон байсан үү юм шиг. Гэтэ бас ингээд төрхөн нуучсан те. Тэгээд тэр ягаад хөвгөлтэй байдаг гэхлээр тэр үед бол хөвгөлтэй мантай байсан л да. Уйлмарч юм шиг ерөн уйлж үзээд л инээч үзээд тэгээ яг дараа нь хөгжимчч яг маргалтаал нэг юмнаас маргалтаал ороод ирлээ л те. Тэр чинь уран бүтээлс болж байгаа юм чи асуудал байхгүй. Тэгэл сүүлд нь энийг ингээд би хизээч мартдаггүй байхгүй 2006 оны төрсөн өдрийн програмыг бол хизээч мартдаггүй. Тэгээ Ононбат манай онон найруулжсэн тэнд бүр ерөөсөн бүр өсөн сэгсээгээд бүр тэгээд эргүүлээд одоо тэрийг ярих юм бол тэнд бол хин ер нь хинч уурлахгүй бүгдээрээ л инээлдэ. Тэгээд ер нь бол ер нь сайхан төрсөн яг тэр 2006 онд Бяцхан хулан ээжийнхэн гидсэнд байхад төрсөн өдрийн тэр сайхан тоглолт амилжсэн байна. Бас их хөхтэй дурсамжтай амилсан юм байна. Пенүүдэд нэг сайхан дурсамж олсон ба. Тэгэхээр уулзах цэг нэвтрүүлэгт маань олон сайхан зочин өргөцсөн гэж хэлсэн. Тэгэхээр одоо та бүхний өмнө Монгол улсын гавьяач жүжигчин дуучин Даштондгийг урьж байна. Нуугдсан шүү дээ. Яасан. Вау. Баярлалаа яасан. Чөтө ерөөсөө миний хамгийн цорын ганц хамгийн үнэч партнер маань ирлээ штэ баярлалаа Дашка энэ яасан гоё. За тэгэхээр үзэгчдэд бяцхан мэдээлэл өгье. Дуучин Даштондог Сарамтын хоёр маань хамгийн олон дуэт дууг хамтран дуулсан байгаа. Үзэсгэлэнт эх орон хагцаж болохгүй тавилан цогт тайж гэд ингээд одоо тухайн үедээ ингээд залуучуудыг байлдан дагуулж ирсэн олон сайхан дуунуудын эзэд ингээд хосороо та бүхний өмнө сууж байна. Сараагасаа бас энэ том залууг нууж сюрприз болох гэж бид нэлээд хичээлээ. Сюрприз чадсан. Би бол Дашкагийн вэ гэж юусе бодсонгүй. За тэгэхээр энэ сайхан нэвтрүүлэгт оролцож байна. Хамтран дуулагч үнэнч дуэт маань хэмээн Сараа маань сайн хэллээ шүү дээ тий. Тэгэхээр яг энэ хамтарч хамгийн анх дуулсан ямар дуу байдаг вэ та хоёрын? За тэр ч одоо юу юм бэ? Үзсэн дөлөрхөн. Магадгүй тэрийг тэр л баг. Хагцаж болохгүй тавилан тэрний дараа зохиогдсон баг. Тэгэл ер нь хөхтөнгөрийн дуунууд ч тий. Эхний л дуу. Тий хамгийн түрүүнд бол ер нь хагцаж болдгоо тавилан л юм байна. Хамгийн түрүүнд дуулсан тий. Охин дуун дээр ч бас дуулахтай. Их яруултай сайхан дуу байсан байна. Хагцаж болохгүй тавилан гэж одоо уран бүтээлчийн хувьд те энэ олон жилиг хамтдаа туулаад одоо ч гэсэн энэ тайзнаа хамт сууж байгаа шүү дээ. Бүгдээр баяр хүргэе. Тэгэхээр мэдээж хэрэг ингээд хамтарч дуулахад бэрхшээлээс гадна ингээд бүтээлээ хийцний дараа олон сайхан амжилтуудын үнэр мэдрэгддэг байх. Аль дуугаа дуулсны дараа та хоёрт тийм сайхан омгшил төрж ирсэн бэ? Ер нь бол бүгдийн л дээ. Бид нар бол хөхтөнгөр хамтлагт байх чинь ер нь бол уран бүтээлүүд нь өөрөө тэр цаг үедээ бол хамгийн шинэлэг байсан шүү дээ. Гоё аялгаутай хөгжмийн найруулга аранжировка гармон мармоны хувьд бол илүү одоо тансаг тийм ээ. Бас тухайн цаг үеэс арай өөр төвшөнд ялгарч гарч ирсэн юм уран бүтээлүүд байсан байхгүй. Тийм учраас аль ч уран бүтээлээ аваад дуулсан бай хүн болгоно л алга ташдаг. Манай хөхтөнгөр чинь их гоё тий. Саяын төвөргөнд чинь 10 хоног өдөр тоглоход л пиг үздэг байсан. Дотроо бүр ингээд одоо бүр явах зайгүй 10 хоног пиг үздэг байсан. Тийм л байсан. Тэгэхээр Тэнгэрийн хамтлаг бол тухайн үеийн залуучуудыг бас тодорхой хэмжээгээр төлөвшүүлсэн тийм сайхан хамтлаг. Монголын рок попын олон сайхан одоо ориглуудыг төрүүлсэн хамтлаг гэж ойлгодог. Нэг асуултаа л да сахилгууч гэмээр одоо хамтран дуулагчийн хувьд дуучин Сарамтыг хэрхэн үнэлж боддог вэ? Загнадгүй. Цаг барахгүй гэх үү? Зэмлэх үү? Барьж тийм байхгүй. Би ч бол эрэгтэй хүн шүү дээ. Би ч эмэгтэй хүнээ бас хүндлэн тийм ээ.
хүлээцтэй хандан эмэгтэй хүний аашааг бас янз бүр байдаг цаг үедээ бас тааруулаад бид нар одоо хоорондоо бид хоёр бас муудаж байгаагүй бодлоо л байхгүй муудаж исэн үе зөндөө бий. Гэтэ уран бүтээлээс бол Тэгээ тийм хурц биш ээ, тий, ер нь. хурц биш ээ. Зүгээр яг хав дандаа л ажлаас болж л муудалцдаг байсан. Тэгээ гэхдээ тийм их биш. Яг хав зүгээр эмэгтэй хүнийг яг одоо тийм үед нь бол бас хүлээцтэй эр хүний хувьд бол бас тэгж байж байгаа. Тэгээд яг бид хоёр бол их олон дуунуудыг амьлуулж чадсан. Сараатай яг хамт дуулахад бол их сайхан байдаг. Нэгсэндээ одоо дотроос минь бүр хөглөөд өгдөг. Тэгээд бүр илүү одоо дотроос одоо оргилж те эмоц хөдөлж дуулах одоо хамт дуулж яхад бол их сайхан мэдрүүлдэг юм дуу чинь. Тэгэхээр одоо уран бүтээлчийн хувьд хэрхэн үнэлгээ хэллээ шүү дээ. Тухайн үедээ ингээд олныг шуугуулсан алдартай эмэгтэй хүнийх нь хувьд хэрхэн одоо хүлээж авч хамтарч исэн бэ? Ямар үгийг хэлэх вэ яг энэ өдөр? Найзын хувьд. Би бол Сараага бол хамгийн дайчин эмэгтэй л гэж хэлмээр. Сайн хариултаа. Үнэхээр энэ дайчин аран шин дайчин мөн чанар бол их олон амжилтуудыг авчирдаг шүү дээ тий. Тэгэхээр одоо Сараа маань цөөнгүй эрэгтэй дуучинтай хамтарч дуулсан. Гэхдээ ягаад ч юм одоо Дашкатай дуусан дуу нь олонд их хүрсэн байдаг юм а. Үүний учир нь юу байдаг юм болоо? Дуучин маань юу гэж хэлэх бол? Ер нь бол Даш дундаг бүтэрийн тембр их таардаг, хоолойны өнгө аяс тэгээд бас характер их таардаг. Бараг жилэн нэг тийм ивэл юм шүү. Тэгээд нөгөө ивэл жилтэй дээрэс нь Дашка их хөөрхөн зөөлөн ааш шарн шинтэй ер нь хөхтөн гэрт анх ороход бол тийм зөөлхөн ааштай хүлээцтэй залуу байсан. Яг л тэргээрээ байхаа ер нь нэг одоо оюуч шин болоод ч юм уу хувийн студенттэй болоод хувийн хөгжлийн бизнес хийсэн ч гэсэн яг л нэг зангаараа байдаг. Тэгээд ер нь Дашка их тийм нормальны гэж ярьдаг шүү дээ. Игэл жирийн сайхан игэл тийм сайхан залуу л да. Тийм учраас магадгүй хамтран ажиллахад нэг тийм хэцүү биш. Дээрэс нь их тийм нөгөө юу гэдэг юм тактичны дээр нэг мэдрэмтгий учраас хүнд ингээд шулуухан юм хэлдэггүй зөөлхөн ойлгон зарим хүнд бол бараг хэлэхгүй шүү дээ. Алхуурхан цаад хүн нь ойлгочтой юм шүү тий. Юу хийх ёстойгээ. Тэгээ тэр утгаараа их гоё. Тэгээ тайзан дээр ч гэсэн их тийм бүр дээр үед бол бид тэр чи англи хэл дээрх дуудуулагчдын уралдаанд оролцож ирсэн. Би Гран Приг-ийг аваад 1-р байрын дашламдаг одоо хэний дууг дуулж ирсэн. Nothing's gonna change my love for you гэдэг дуулж ирсэн. Тэгээд тэр үеэс эхлээл ер нь их тийм туранхай тийм надад бол нэг 90-ад онд бол яг бас арай туранхай юм шиг надад одоо бол одоо жинхэнэ супермен болсон байна гоё юм гээд тэгээд кинон тоглосноос хойш би бүр шүтээд байгаа. Тэр ямар кино хүний хүүхд гэх кинон тоглосон тэр ер нь их тийм жинхэнэ эр хүний дүр тоглосон надад маш их таалагдаад ер нь өөрийнхөө тайзныхаа дуулдаг партнероо ер нь би бас өөр өнцгөөс нь ер нь эр хүнийх нь хувьд их нэг хардггүй байсан байна. Тэгээд киноноос хараад би нараа их азтай бүсгүй гэж бодож байгаа ш манай найз. Нарця. Тэгэхээр одоо та хоёрыг хамтарч дууснаас хойш дуэт дуучид бол мод болсон шүү дээ. Одоо манайхны хэлээр мод болсон тий. Гэхдээ энд нэг асуултыг зориуд асуухад одоо өөрсдийн чинь хамтарч дууснаас илүүтэй бусдын сэтгэлд хүртэл ямар хоёр дуучин төрвөө рок попт хэнийг нэрлэж чадах вэ? Одоо уран бүтээлүүд нь янз бүртэй тэгэл зүгээр яг тогтмол дуулдаг байснаас гэж тооцох юм бол надад юу их таалагдсан юм. Үүрэ Мөнхбат хоёрын дуэт маш гоё санагддаг байсан ягаад ч юм. Тэгэл үүргийн хоолой нэх хөөрхөн тэгэл Мөнхбаттайгаа яг таардаг. Дараа нь бол сүүлд нь манай анхаа халиуна хоёр гарч ирсэн шүү дээ тий. Тэг яг энэ үеэс бол гэхдээ миний бүр жинхэнэ одоо таалагддаг байсангүй л Үүрэ Мөнхбат хоёр илүү бүр тэр хоёрын уран бүтээл нь ч гэсэн их гоё. Тийм олон дуутай маш сайхан. Тэгэхээр одоо Үүрэ Мөнхбат хоёр маань энэ нэвтрүүлгийг үзэж байгаа бол одоо Монгол Улсын гавьяач жүжигчин Даш Дундаг Сарантяа хоёр маань
энэ сайхан магтаалыг та хоёр таяглан илгээлээ. Баяр хүргэе дараачлаа. Тэгэхээр одоо яг мэрэгжлийн үүднээс үнэлж хандаж сонсож хэлсэн үг гэж ойлгож их талархалтай хүлээж авч байна. Дуучид маань залуу үеийнхнээ бас харж, үнэлж, найдлага тавьж, итгэж, хүлээж ядг юм байна гэдэг нь эндээс харагдж байна. За ингээд уулзах цаг, уулзах цэг нэвтрүүлгийн дараагийн зочныг та бүхний өмнө өрье. Энэ бол одоо Монголын парламентэд залуу үеийнхнийгээ төлөөлөн хууль батлалцаад сууж байгаа улсын хурлын гишүүн Гартхүүгийн баяр сайхан. Яа саний. Вау. За. Сайн байна уу? Ямар сони хүн бэ? Сонирхолтой байна. Бүр сюрприз болж шүү. За та сайн байна уу? За та яшээ. За сайн байна уу? За бэлгээ гардуулчих. Хоёр гавьяатайгаа уулзж байгаа баяртай байна. Саратагаа уулзж байгаа баяртай байна. За сайхан байна. За сайн бацхан. За тэгэхээр залуу хүний хувьд хэдийгээр хууль баталдаг одоо мундаг ийм улс төрч боловчиг баяр сайхан байна. Рок попыг сонирхдог, сонсдог, мэдээж пенэн гэж итгэж байна. Тэгэхээр ямар дууг одоо өөрөө айгүйх сонирхож сонсдог байсан бэ? Ер нь ямар дуунуудаар амьсгалж өссөн бэ? За дуу бол өөр агуул да. Дуу гэдэг чинь бол хүн ээжийн бүүвээ анх төрөхтэй ээжийн бүүвээгээ сонсдог. Бас дуу сонсож байгаа бас энэ амьдрал бол дуустдаг байх гэж би өөртөө боддөө. Яг одоо миний хувьд үнэнээ хэлэхэд 1980-аад оны сүүлээр би чинь 10 жилээ төгсч байлаа. За манай Сараа маань мөнгө харандаа гэж хамтлагта дуулдаг байсан. За тэгэхэд барууны ертөнц бол тэр чигээр хаалттай байлаа. Барууны ертөнц тэр чигээр хаалттай. Хамгийн анхны миний амьд ориг барууны дууг бол манай Сараа маань дуулж ирсэн. Тэгэхэд бол за би одоо санаж байхад Битлсийг дуулдаг байсан байх, Бижс дуулдаг байсан байх. Би гэтээ концертын дээр нь биш. Би нэг барилгын зургийн институт гэж байсан. За тэнд бас нэг явж байгаад бэлтгэл хийж яхад нь би нэг орж харж байсан байхгүй юу. За тэгээд үнэхээр одоо сайхан сэтгэл төрүүлж ирсэн. Тэгэхээр өнөөдөр энэ нэвтрүүлэгт бас залуу улс төрчдийг төлөөлөн оролцож байгаа шүү дээ тий. Тэгэхээр дуучин Сарантиагийн маань 45 насны төрсөн өдөр тун удахгүй болно. Энд нэгэн үеийн улс төрчид, дуучид, одоо сэтгүүлчид мөн дуучин Сарантиагийн пен залуучууд цугласан байна. Тэгэхээр өөрт чинь нэг боломж олгоё л да энэ дуэт дуучдаас ямар нэгэн одоо хүсэлт байна уу? За бид ч одоо 90-ад оны сүүлээр ер нь бол гадагшаа бол 90-ад оны сүүлээр л явж эхэлсэн шүү дээ. Тэгэхэд бол тухайн CD гарч ирсэн. Тэгэхээр одоо бол нэг яриа байдаг шүү дээ. Зөвхөн Монголдоо гэдэг шиг. Тэгэхэд бид бол тухайн үеийнхаа үнэхээр л одоо Сараагийнхаа дууг CD-г, за манай Даашкагийн CD бүгдээр ингэ авч явдаг байсан. За тэгээд миний бол хамгийн их одоо сонсохыг хүсдэг. За мөн гадаадд явж байхдаа бас одоо ч сонсдог дуу юм. За нэг дээгүр доогуур гэдэг үгтэй дуу байдаг да. Үзэсгэлэнт их орон мэн гэ тэ. За үзэсгэлэнт их орон гэдэг дууг анх дуулж ирсэн гэж түрүүн Даашка маань ярьсан шүү дээ тэ. Тэгэхээр энэ дууга одоо пен залуучуудаа үзэгч олон доо. Нэг бадгийн дуулж сонирхолвол энэ үт шүнхээр бас нэгэн өнгө гэрлэр гих гээд байна л да. Тэгээд болно шүү дээ. Микрофон болж байна уу? Микрофон болж жоохон ойрхон зөөх юм. Та ярьж яхан гээд ойртоо цувал бүр гоё. Яг уу бас болно. Ариун эхлүүлэх юм уу? Нанасаа. Өрөө. Тэш очроо.
талын дээгүүр урт шаргал нарнада зэгисгүй нийлэх нуурын манта зэрвэсэрвэс салих тоглоо амин ганцхан нутаг чамдаа чиний хайртайгаа алтан нарыг сонсдуулж чамдаа би хэлье Харибе эрхминдэц та бидээ ганцхан заяа нутаг минь та бидээ Олон модлын дагуу оргил усын дээгүүр очих ирээдүйн зүг хүсэж харин дүмэ Хүрийн сингэл тостоо халдун сэтгэлээр бүсэн дуу хурмэ Олон модлын дагуур оргил усын дээгүүр очих ирээдүйн зүг хүсэж харин дүмэ Хүрийн сингэл тостоо халдун сэтгэлээр бүсэн дуу хурмэ Эхлүүлсэг найдах танараа Монгол Улсын аюулч чинь даштандаг. Баярлалаа. Монгол Улсын аюулч Сара. За тэгэхээр уулзах цэг нэвтрүүлэгт уригдсан зочид маань бие биенийхээ хувьд нууц байсан. Өнөөдөр энэ танхимд хэн ирэхийг урьдчилж хинч мэдээгүй. Тэр байтугай энэ нэвтрүүлгийг сэтгүүлч миний бие их хөтлөнө гэдгийг ч бас Сараагаасаа ихэд нууцлсан юм аа. Бидний одоо олон хоног нууцлсан нууцлаа. Тэгээд хэдийгээр ингээд гинтийн уучрал, гинтийн нэвтрүүлэг, гинтийн одоо хүсэлт байсан боловч одоо улс төрч баяр сайхны хүсэлтээр та хоёр маань үнэхээр сайхан амьд дууллаа. Одоо энэ дууг анх дууснаас хойш хэдэн жил өнгөрч байна вэ? Энэ олон жилийн дараа дахиад дуулахад ямар мэдрэмж төрж байх юм? Даашка сайн мэднэс 90 онд ирсэн үү? Бидний бичүүлсэн 91 онд бичүүлсэн гэдэг чинь цааш гэдэг чинь бол олон жил болж байгаа юм байна л та. 20 жил дуулагдж байгаа доо. 20 жил. Тэгээ одоо бол дуулсан ч гоё л байдгийн. Тэр цаана нэг тийм дууных нь өөрийнх нь ам байдаг байхгүй. Дуулахад ингээд нэг гоё сэтгэлээс ингээд дотор онгоогоо их сайхан болоо тий. Сонсож байгаа хүндээч гоё дуулж байгаа хүндээч их сайхан байдаг тийм. Тэгэхээр ам байдаг гэж ярьж байна шүү дээ. Одоо түрүүн баяр сайхан гишүүн маань бас ярьсантай ингээд ганцхан 8-нд мордож явах үед одоо Сараагийн CD-г аваад явхад сонсоход сайхан байдаг байсан. Ингээд яг энэ ам нь энэ уран бүтээлтэй өөрийг чинь холбодог байсан уу? За мэдээж дуу бол үг нэг чухал байдаг тий. Сая дуулдаг дуу бол үнэхээр яа харахгүй Монгол амьдрал, Монгол ахуй их олон зүйл бодогдох. Ийм л дуу л да. За би тэгээд Сараа гавьяатайгаа уулзж байгаадаа өнөөдөр их баяртай байна. Манай залуучууд бас бүгдээрээ байна. Би Сараа гавьяатыг бол залуучуудаа, нийт монголчуудаа их олон зүйл дээр үлгэр жишээ болж явж байгаа гэж би бодож байгаа. За дэлхийн нийтэд ч энгийнээр харах юм бол Монголын рок попыг одоо нүүдэлчин Монгол угсаат үндэстнийг бас их төлөөлж сайхан ингэж одоо нэр гаргаж явж байгаа гэж би хөвдөө бодож байгаа. Хамгийн гол нь дуунаас нь их тийм дайчин, тийм ам ирч энерги мэдрэгддэг гэж би тэгж ойлгодог тий. Тийм л мэдрэмж байдаг. Ирч хүчтэй бас энгийн тэр сайхан дуунууд гэж та хэллээ шүү дээ тий. Тэгээд нэг асуултаа нь яг үннээ хэлж чадах уу? Үнээр нь хариулж чадах уу? Одоо нутгаа санаад ингээд ганцхан 8-нд ч юм уу хоол газар сураад боловсроод явж байхад энэ эх орны тухай үзэсгэлэнт эх орныг ч юм уу сонсоход уйлж ирсэн үе бий юу? За ер нь бол залуу насыг хүн болгон туулахгүй зад дайрч гардаг. Тэгээд дайрч гардаг учраас хүнд үнэхээр зүрхний үнэн үг сэтгэл гэж байдаг. Мэдээж одоо миний хамгийн дуртай дуу. Би бол одоо сэтгэл гэгэлзэн за тусал нулимс бас унгаж байсан. Би бол үннээ хэлэхэд.
Тэ. За баярлалаа. Өнөө байдаа. Баяр хүргэе. Тэгэхээр өнөөдрийн энэ нэвтрүүлэг одоо дуучин Сарантиягийн маань төрсөн өдөрт зориулагдсан. Магадгүй бас одоо пенүүдтэй хандаж хэлэх одоо яг өөрийнхөө дууны шүлгийн мөрөөр илэрхийлж хэлэх ямар үг байна вэ? Оо. Одоо яг шүлгийн мөрөөрг бол бас хэцүү юм байна. Ер нь бодож байгаа юм байна. Дууныхаа Барин тийм л дээ. Тэгтээ бас бодсон ч яслаа тий. Энэ яруу найрагч хүмүүс их давуу талтай байх шиг байна тий. Би яруу найрагч хүнийг найзаагаа чи нэг үзэл бодлоо нэг дуугаараа илэрхийлэхдээ гэвэл их амархан байх л та. Тэгтээ яг би фэнүүдтэй сэтгэлийнхаа үгээ хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Яг тэгвэл ер нь бас би бусад дуучдыг бодвол бас нилээдгүй олон фэнүүдтэй юм шиг байна. Одоо миний өнөөдрийн цугласан миний фэнүүд бол уулзалт бол яг манай үндэсний олон нийтийн телевизийн 600-ийн студ би бас бүр дээр үед 98 99 онд лөө юу яаж ирсэн юм бэ шүү. Уулзалт хийж ирсэн. Яг фэн клубын уулзалт хийж ирсэн. Тэг өнөөдөр ингээд дахиад уулзч нэгдэг бол бас л нэг тийм дараагийн 3 дахь үе юм л та. Тэгээд 1 2 3 үе одоо фэнүүдийг цуглуултлаас дуудуулсан гэж бас дуулсан байна. Тэгээд хамт дуулахад зүтгэсэн анжурмын нөхдүүдтэй дууг нь ууггүй зохиож хөгжмийг найруулж ирсэн, шүлгийн зохиож ирсэн бүх уран бүтээлч за мөн радиога чагнан, FM чагнан, телевизэрийн унтраалгүй хайртай дуучныгаа байнга сонсож байсан бүх сонсогчдоо та нартай үргэлж баярлж талархаж байдаг шүү. Миний хувьд бол та нарын минь алга ташилт, та нарын минь намайг мартдаггүй, намаагаа үргэлж сонирхлынхаа төвд байлгадаг энэ энерги ер нь бас их ирч хүчтэй байлгаж 29 жил энэ тайзнаа дуулуулж байгаа шүү л гэж хэлмээр байна да. Баярлалаа. 29 жил гэлээ шүү дээ тий. Дараа жил 30 жил нь болох юм байна. Тэгээд үргэлжид сонирхолтой байдаг. Сараада бас талархах хэрэгтэй байх. Тэгээд Сарагийн маань саяхан хэлсэн үгнээс шалтгаалаад пенүүд нь нэвтрүүлэг дуусгах гэж байна гэж яхаа эмээгээд ах шиг байна. Та тийм бишээ залуучуудаа. Одоо та бүхний хайр сэтгэлийг үргэлжид хөглж байдаг учирлын билүүз. Дуучин баянда. Оригоч танилгүй төрч явна Овросны анорсан шовоханчи Урэ ахгүй нисэж явна Натхари мэнгигэ аяадгу Ногиний чи сонсож явна Сэлүн орчнонгийн наранда Сэтгэлдээ чи намайг санаж явна Сэтгэлдээ чи намайг санаж явна Зүрхээс гардаа харин донэ Зүрхэнд чи ноёнглон оста Зүрхийн түмээ нохчанд Зөвхөн чанд ноёнглон очно Sonsuz yalan
учирлын блюз байлаа. Энэ бол 3 зочноо харахад гурвангийнх нь өдөнд тийм учирлын асар их дурсамжууд асч байсан гэдгийг хэлмээр байна. Оюун дартай баярлалаа. Амьд хөгжмийн 10 томцолтой баярлалаа. За тэгэхээр нэвтрүүлгийнхээ дараагийн зочныг урихын өмнө та бүхэнд нэг бяцхан бичлэг үзүүлмээр байна. Ягаад тэгэхээр дуучин Сарантьяатай бас холбоотой. Гэхдээ хэний ч санаандгүй тийм эгэлжирийн агшнуудыг бид харах юм аа. Та Сарагийн дуу хэр сонсдог вэ? Сарагийн дуу сонсдог. Танай нэгээр орж иж байн бай үйлчлэлтсүүдээ хардаг уу? Хардаг. Танаас судалгаа хийж яснаа? Гээгүй. Дуучин Сарантьяагийн төрсөн өдрийн шууд нэвтрүүлэгт таныг урьж байна. За баярлалаа мэд. Тэгэхээр та бидэнтэй хамт студид тэгээ өөрийнхөө хүнэлдэг хайрладаг дуучинтай хамт нэвтрүүлэгт маань оролцсноо гэсэн үг. Таны нэр хэм бэ? Саран цэцэг. Саран цэцэг. Оо за тохиолдолоор саран гэж хэлсэн хүн байна. Тэгээд яг ямар дунд нь хамгийн их туртай? Төрсөн өдрийн дунд. За тэгэхээр бүгдээрээ ойлгосон байх. Дуучин Сарантьяа маань бас маш сайн ээж, маш сайн гэрэн эзэгтэй хүнснийхээ ихэнх одоо бүтээгдэхүүнийг далайн ээж хүнсний захаас цуглуулдаг юм. Тэгээд энэ өдөр далайн ээж хүнсний захын нарийн ногооны худалдаачин Саран цэцэг хичээгээ урьж байна. Ямар гоё юм бэ. За, сайн байна уу та? За, сайхан хаварч байна уу? За, бидний нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэнд их баярлалаа. За, ямар гоё юм бэ. За, тийшээс эрхэм гишүүний наахан тал суучих уу? За та голдон суу. За. За, энэ таны микрофон. За, тэгэхээр Сараа маань хамгийн сүүлд хизээд далайн ээжээр орсон бэ? За, нэг 2-7 хоногийн өмнө гэсэн үү? 3-7 хоногийн өмнө те их олон ойрхон ороод ирсэн жоорхон болцсон те. Нөгөө юу яагаад тоглолтын өмнө бас зам муутай. Тэгээд дээрэс нь нөгөө юул нь яг өнөөдөр миний яста дуртай юм та авчирсан байна. Баярлалаа. Бууцаа гэх те тэрийг авах гэж ирдэг юм л та авчирдгийг. Далайн ээжийн одоо нарийн ногооны худалдаачид өөрийн чинь яг ямар ногоонууд авдгийг маш сайн мэддэг юм байлээ. Тийм үү? Ямар гоё юм бэ. Тэгэхээр нэвтрүүлэгт маань та ингээд олон сайхан зочинтой маань хамт урагдаад байна. Дуучин Сарантьяагийн дуунуудыг сонсдог бас тэгвэр амьсгалч өдөө хүрсний хувьд яг өнөөдөр юу хэлмээр байна вэ? За өнөөдөр нэвтрүүлэгт өргөсөнтэй баяртай байна. Өөрийн ч дуу маш их сонирхож болох дуртай. Төсөн өдрийг нь юу тоглолтыг үзхиймсэн гэж боддог байхгүй юу? За. Тэгээд юу энэ миний тоглолтын би тасалбарыг аваагүй байгаа үстэй та. Аваагүй. За тэгвэл би таныг өрье да. Танд урилга явуулъя. Өөрөө хамтдаа дуусан бод өөрөө дандаа микуригээс олж нарийн ногоо байхгүй юу? Би микурэ худалдаанд тэгвэл одоо 10 хэдэн жил ажиллаж байгаа. За Саран цэцэгчээ тэгэхээр гэр бүлийн хүн чинь ямар хүн бэ? Гэр бүлийн мөөдөлцсөн би байна. Тэгэхээр та бас Сарагийн маань төрсөн өдрийн тоглолтыг хинтээ үзмээр байна. Тэр хүндээ бас урилга авч олно шүү дээ. Тийм үү. Тэглэг байна. Манай дангууныхын төрсөн юуныхын концерт билетийн эддэгүр юм болоо үзхиймсэн гэдэг. Манай тойргийн. Тэгвэл би одоо тусгай манай борлуулалтын албаны усуудыг Меркури зах руугаа явуулъя да. Тусгай та нартай ажил дээр чи үйлчлээ тий. Би танд тэгээд өөрийн чи юу таны урилгыг та хүүтэйгээ тий эсвэл хинтэйгээ ч юм найзтайгаа ч юм үзвэл хоёр урилга танд явуулъя. Би найзтайгаа. Бас ташрам дуулахад Саран цэцэг маань хүү энэ сайхан саксыг ногоонуудтай хамт ээжигээ энд хүргэж ирсэн байгаа. Оо баярлалаа. Маш их баярлалаа. Тэгэхээр за тэгэхээр Саран цэцэг маань бас Сарагийн дуунуудыг дуулах дуртай гэлээ шүү дээ. Төрсөн өдрийн дууг дуулах дуртай гэсэн та бидэнд ингээд бяцхан аялж өгч болох уу? За тэгээл та нэрээ хамт дуулаа л та. Тий хамт дуулаа. Та эхэлж би тэгээ түрээд өгье. Микрофоноо гоё ойрхон марч. Ойрхон марч. Ингэж яагаад. За. Өнөөдөр бидний Баярын өдөр. Үнэнч нөхрийн мэндэлсэн өдөр. Үнэр жаргалтай өргөө гэрчээ. Үеийн олон дөхчин цугаарлаа. Цэцэг алгасан
2 сараа маань сайхан дууллаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Одоо бас нэгэн үнэт агшин бидэнд ирэх гэж байна. Тэр маань юу вэ гэхээр Дуучин Сарантьягийн фэн клубын шилдэгэн шилдэг дэмжигч бас Сарантья гэдэг овогтой уянгааг урьж байна. Сарантья маань өөрийн За. Сайн байна уу? За би өөрөө чинь тодуулсан. Манай фэн клуб чинь бас судалгаа явуулдаг. Тэгээ манай фэн клубын админууд манай Хүрлээ, Саги, Санихүү, Гандулам гээд за энэ тэнд манай амраа байж шээ бас фэн клубт хамруулад бүр бас хамт найзлуулах хэрэгтэй юм байна. Тэгээд өнөөдөр бас би ингээд асуусан чинь өөрөө бол миний бүх CD байдаг гэж шүү ер нь. Тэгээ тасалбар өгөх гэсэн чинь тасалбар байгаа гэж байна. Би одоо яг тэнгэрээс од шүүрхүү. Тэгээ би бодлоо л да ер нь энэ CD чинь ер нь найдвартай юм а тий. CD чинь бол яг нэг зурагдахгүй л дээ миний үйлдвэрлэдэг CD-нүүд чинь ер нь гайгүй CD-нүүд байдаг а. Тэгтээ дахиад 1% нүүд бас байж ивэл зүгээр гэж манай Саги маань зөвлөсөн. Ингээд тэгээд мөн бас би өөрийнхөө бодож байна л да өөрийнхөө хувийн юугаа яана. Хувийнхаа юу бол өөрийнхөө миний том бэлэг нь би юу гэж бодож байна гэхээр Дуучин Сарантьягийн төрсөн өдрийнх нь бүр хүлээн авалтанд нь урил сонирн байж магадгүй. Тэ? Тэгээд жинхэнэ бялуугийн хамт үдээгээд тэ яг бүх найз нартай нар гэрийнхэнтэй танилцаад тэгээд ингээд бас нэг фэн байдгиймаа гэх. Тэгээд энэ бүх тэр энэ сараагийнх нь арынх нь ертөнцийн үзчихвэл тэр л гоё юм шүү. За энэ CD-гээ бэлгэлээ. За тэгээ урилгыг аль бие ёсоор бас өвчшиг өргөөлнө. Тэгээ манай фэн клубын бүсгүйчүүд залуучууд бас туслах байх гэж бодож байна. Баярлалаа. Аз сайн сайхан бүгдийг өссөн өрөө. Үргэлж ингэж гоё инээсгэж явж байгаарэ. Гоё харагдаж байна. За сайхан агшин байлаа. Бүх CD-н бас тоглолтын плед тасалбарууд байгаа тохиолдолд үүнээс илүү сайхан бэлэг юу авах вэ? Дуучин Сарантьягийн баяртай дурсаа. Шинийн арын амьдралтай нэг үдшийн амьдралтай танилцах нь байна шүү дээ. За тэгэхээр монголчуудын маань хэлдэг бас нэг сайхан үг байдаг шүү дээ. Бэлгэний хариу өдөртөө гэж. Тэгэхээр Дуучин Сарантьягийн маань пэнүүд бас яг энэ нэвтрүүлгийг далимдуулан сарада өөрсдийн бэлгийг бэлгэлээ гэсэн юм а. Тэднийг урьж байна. За энэ бол манай Дуучин Сарантьягийн фэнүүд хэмээх пэйжний Facebook-ийн пэйжний албасны админууд байна. Манай Гандулан байна. Хоцроод үлдчихлээ. Их даруухан юм. За ингээд Саги, Санихүү, Хүрлээ. За манай Хүрлээ чинь багш те. За тэгээд энэ усуудтай их сонин түүхтэй танилцсан. Манай хоёр админ нь болохоор Доронт руу миний хайрын бурхан тоглолтоор хамт аяллаар явсан байгаа. Увс руу нь болохоор манай Саги хамт явсан ховд руу тий. За тэгээд микрофон манай фэнүүдтэй шилжүүлээ даа гэж бодож байна. Энэ өгч. За. За ингээд юуны өмнө сарагчдын өдрийн мэндийг хүргэе. Бүдэрийнээс галаж штэ. За ингээд хүүхд байхаас эхлээл сараагчийнхаа дууг анх сонсч ирсэн, хамгийн анх сонсч ирсэн үе бол 1997 он 1-р ангид байхдаа хайрын бурхан дууг анх сонсч ирсэн. Тэр цаг мөчөөс эхлэн тэр цаг мөчөөс хойш өдөө хүртэл энэ хүнийг сонсож, энэ хүнээр үлгэр дуурайл авч ингэж өдөө хүртэл явж байгаадаа маш их баяртай байна. Дашка багш манаас ирсэн байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бид бүхний зүгээс Сарантьягийн фэнүүд группийн админуудын зүгээс тандаа нэгэн сайхан зураг тэгээд энэ мөнхийн гэдэг бэлэгдэлтэй ийм сайхан зураг байгаа. Та өөрөө задлаад үзснөө. За баярлаа. Вау баярлаа. За задлах систем болоо. За яна. Би нэ чи яг задлах юм гэхгүй наа. Би ингээд нууцлсан болохоор гоё залуугийн зураг юм болов уу гэд бодож шин. За ингэж хумс сайтай. Гоё. Вау. За. За энэ нь бас
нууцлж чагаад яасан байна. За энэ миний найзын бас дуртай Edelweiss цэцэг ерөн уулын бүх цэцгийн одоо коллекцүүлсэн сайхан пейзаж байна. Баярлалаа. Маш их баярлалаа. Нийтээ хөдөлгөөн гаргаж ирсэн. залуучуудаа. За баярлалаа залуучуудаа. За ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизийн студи 600-аас уулзах цаг, уулзах цэг нэвтрүүлэг маань та бүхэнд шууд хүрлээ. Ингээд амьд хөгжмийн 10 хамтлаг, дуучин оюундар, пен залуучууд бид бүгдээрээ хамтдаа энэ нэвтрүүлгийг өндөрлөж миний дуу гэсэн сайхан дууг дуулахаар бэлдсэн юм аа. Хоёр сайхан дуучин маань бас гишүүн маань бүгд дэмжинэ гэж бодож байна. За залуучуудаа. Манайх маань уу? Зөвхөн тухай би. Гэгэр бодор автан хитлээ. Өнгөрсөн бүхний эргэн санах тавнаа. Бүхий хүслээ гүйцээсэн шиг санагнаа. Дустаа та бүгдээ сэрсаа. Хутаяна баялан амьдч фэлди. Баялууч. Бостон сэрсэн энэ бүхэн Амар баярлалаа. Аз чардан баяр цэнгэлийг авчилаа. Амьднаа бойлаачээ. Адриг минь дугаараа мэлхапио. Амар хайртай озож очроосаа. So
бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Өргөдөө ирсэн зочдтой баярлалаа. Амьд хөгжмийн арга тамтлагтай баярлалаа. Мөн Монголын үндэсний олон нийтийн телевизийн Студи 600-гийн арын албанд ажилласан бүх техникчдтэй баярлалаа. Ингээд уулзах цаг, уулзцыг нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Амжилт хүсье залуучуудаа.